хөрөнгийн зах зээлийн хөгжлийг дэмжигч Бичил Глобус санхүүгийн байгууллага. Бүх үзэж байгаа хүмүүст энэ хоёрын мэндийг хүргэе. Яг одоо хөтлөгч Ануудаар миний би зах зээлийн чимээ нэвтрүүлгээрээ мэдчилж байна. Эрхэм хүндэт зочид маань бас ирсэн байгаа. За тэгээд хөрөнгөний зах зээлийн хөгжлийг дэмжих зорилготойгоор 2025 онд бид бүхэн 10 чухал сэдвээр хилцэж байгаа. За өнөөдрийн нэвтрүүлгийн сэдэв болохоор жижиг хөрөнгө оруулагчдын эрх ашиг гэдэг нэртэй сэдвээ. За жижиг хөрөнгө оруулагчдын эрх ашиг гэдэг нэртэй сэдвээр зочин болж бидний урилгыг хүлээж авч ирсэн та бүхэнд баярлалаа. Орой минь хүргье. За би үзэгчтэй ямар ч зочтой танилцуулъя. Миний баруун гар талаас Бичил Глобус санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх захирал Батганбаат. Миний зүүн гар талаас Улсын хурлын гишүүн Уян Гишиг. За дахиад миний баруун гар талаас Хасбанк хувьцаат компани гүйцэтгэх захирал Цэвүүжав. Зүүн гар талаас санхүүгийн зохицуулах хорооны хяналт шалгалт зохицуултын газрын дарга Долгор Сүрэн нар ирсэн байна. За та бүгдэд бүгдэнд нь баярлалаа. За аль болох хэдүүлээ ямар ч байсан энэ сэдвэрээ чөлөөтэй гоё хэлэлцэе гэж бодож байна. За тэгээд энэ сэдвийг сонгосон шалтгаанаас үзэгчдтэй давхар тайлбарлахад яг одоо 4 сард ихэнх одоо хувьцаат компаниудын хувьцаа эзэмшигчтэй хурал болж байгаа. Ихэнх ч хоёр нь бүгднгийнх нь хурал болж байгаа. Тэгээд ногдол ашиг тараах шийдвэрээ зарласан газруудын бас ногдол ашиг хуваарлагдаад ингээд хувьцаа эзэмшигчдийн насанд орж байгаа юм чухал цаг үе байгаа. Иргэд ерөөхдөө хөрөнгөний зах зээл рүү нэлээд бас хараатай тий хараад ингээ хянаад сууж байгаа. За энэ жил бас нэг түүхэн үйл явдал болсон 37 хувьцаат компани нэг их найдын ногдол ашиг тараахаа зарласнаар ер нь бол энэ одоо анх удаа манай хөрөнгөний зах зээл дээр энэ хэмжээний ногдол ашиг тараагдж байгаа үйл явдал болж байгаа. За мөн хамгийн сүүлийн үеийн мэдээ бол 7 жилийн дараа засгийн газар үнцээс гаргаж байна тий. За тэгэхээр ийм чухал цаг үед бид бүхэн хэлцгээд ирсэн байгаа. За ямар ч байсан эхний байдлаар бид нар жижиг хувьцаа эзэмшигчтэй нэлээд олон төвөр ярьцлага хийж үзээд юу гэж ямар асуудал байна вэ гэж харсан бэ гэдгсэн чинь бүгд ер нь бол бидний асуудал бол тодорхойгүй байдал гэсэн нэг үгээр хариулсан. Гэхдээ хамгийн ихний асуулт болохоор би хорооны Долгор Сүрэн даргаас асуух асуулт байна. Энэ нь одоо бид нар жижиг хувьцаа эзэмшигч гэдэг энэ нэршил яриад байна шүү дээ тий. Гэхдээ эн чинь бол хуулиндаа журмандаа болохоор бид нэр одоо нөлөө бүхий хувьцаа эзэмшигч гэдэг нэр томьёотой болохоос биш одоо жижиг хувьцаа эзэмшигч гэдэг нэр томьёо байхгүй шүү дээ тий. Тэгэхээр жижиг хувьцаа эзэмшигч гэж хэнийг ойлгох юм гэдгийг та хэлж өгөөч. Одоо үдчихэж байгаа хүмүүс бол өөрсдөө бүгд бол жижиг хувьцаа эзэмшигч гэдэг нэр томьёонд оруулж байгаа байх тий. За компанитой хуулиар ер нь хувьцаа эзэмшигчдэд бол тэгш бүгд нь тэгш холбоо тэгш ирэх олгогдсон. Ер нь альва компани хувьцаа эзэмшигчийн 3 үндсэн үүрэгтэй эрхтэй. Нэгдүгээрт нь хувьцаа эзэмшигчдийн хуралдаа оролцож сонгох эрхэд нь, хоёрт нь компани ногдол ашиг авах эрхтэй, гуравт нь компани татан буугдсан тохиолдолд үлдэх хөрөнгө нь өөрхөн эзэмших хувьцааны хэрээр хэмжээгээр ногдол хөрөнгө авах хэрэгтэй. Энэ 3 эрхэл байдаг. За ер нь бол компани шийдвэр гаргах төвшинг 3 ангилалтай. Нэгдүгээр сонирхолтой этгээдүүд асуудал. За нэгдүгээр сонирхолтой этгээдүүдийн бүлэгт ороогүй хүмүүсийг жижиг хувьцаа эзэмшигчнийг харж байгаа. Хоёрт нь хуулиар компанийн хуулиар 10-аас дээш хувьцаа эзэмшиж байгаа этгээд тодорхой эрхтэй. Тузаа хуралдуулах, ямар нэгэн санал оруулах гэсэн компани заасан эрхүүд. Тэрнээс доош хувьцаа эзэмших этгээдүүд тэр эрх хэдлэгддэг. Тэр этгээдүүдийг ер нь жижиг хувьцаа эзэмшигчсэн бүлэгт нь хамруулж болохоор байна. 10%-аас доош шүү дээ. 10%-аас доош хувьцаа эзэмшдэг. За. Энэ дээр Хасбанкны Цэвүүжав захирлаас дараагийн асуултыг асууя те. За Хасбанк болохоор 11,000 хувьцаа эзэмшигчтэй. Ер нь бол нөгөө хөрөнгөний зах зээл сүүлийн 5 жилийн хугацаанд 4 дахин томорсон байгаа. Энэ нь бол мэдээж бас банкнуудын тий IPO-тэй холбоотойгоор ингээд хувьцаа эзэмшигчдийн тоо нэмэгдсэн. Гэхдээ яг одоо жижиг хувьцаа эзэмшигчийн эрх ашиг гэдэг яг юуг ярих гээд байна гэдэг дээр мэдээж 11,000 хувьцаа эзэмшигчдийн санал хүсэлтийг сонсож байгаа гэдэг утгаараа яг ямар эрх ашиг нийтлэг ярдیں۔ Юм хувьцаа эзэмшигчид гэдэг. За бидний нөгөө хувьцаа эзэмшдэг бол түрүү бас дурдлаа. Бүх хувьцаа эзэмшигч бүгд эрхтэй гэх гэдэг өнцгөөс нь харж байгаа. Нөлөө бүхий хувьцаа ялангуяа нөгөө банкны тухай хууль дээр нөгөө 5-аас дээшгээ заасан.
Тэд нар бол их хөвчлэн бол манай банкны хувьд бол төлөөлөл өгөх зөвлөлийн төлөөлөлт байгаа. Тэгэхээр бол одоо мэдээлэлд одоо харьцангуй ойрхон гэсэн үг. Тэгэхээр бидний хувьд 11,000 хувьцаа эзэмшигчдийнхээ одоо бүгдэнд нь ижилтэй ирэх одоо ашигыг хамгаалах үүднээс мэдээлэл нээлттэй тавьж байгаа. Тэгэхээр одоо бидний улирал олгоо савгаан тайланг бол Монгол өрөнгийн бирж өөрийн вебсайт дээр бол нээлттэй тавина. За тэн дээр бол одоо зөвхөн санхүүгийн бас үйл ажиллагааны тайлангууд байх жишээтэй. Тэгээ гол гарч байгаа шийдрүүдэд танилцуулна. За тэрнээс гадна ялангуяа нөгөө банкуд бол улирлын Facebook-аар лайв хийгээд танилцуулаад бас одоо гол мессежүүд өгч байгаа. Тэгээд ойлгомжтой бид нар бол нөгөө investor relations-ийн тусдаа утас болон имэйл хаягууд идэг. Тэндээ манай хувьцаа эзэмшигч нээлттэй мэдээлэл одоо авах, асуулт асуух юм боломжууд бол нэгдсэн байна. За тэгээд дөрөв хэлдэг нөгөө хувьцаа эзэмшигчдийн нөгөө чухал үүрэг гэдэг байгаа. Хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцох боломжийг олох. Тэгэхээр орчин үед бол бид нэр хосолсон маягаар явж байна. Хас митинг гэдэг аптай. Тэр апынхаа дагуу хувьцаа эзэмшигчтэй бид нэр одоо дангаар орж таниад тэгээд одоо шаардлагатай мэдээлэл, хуралд оролцох эрх, хурлаар одоо хилцэх асуудал төр саналаа өгөх. За өмнөх жилийн хурлаар бол төлөөлөл өгөх зөвлөлийн гишүүдийг сонгох тэр ийм чухал зүйлүүд одоо эрхүүдийг бол бид нэр нээчихсэн. За тэгээ ногдол ашигч бас их чухал асуудал байгаа. За манай банкны нэг арай бусад газруудаас жоо өөр хийсэн нь ногдол ашиг тарах эцсийн шийдвэрийг хувьцаа эзэмшигчдийн хурлаар шийдвэрлэнэ гэдэг бид дүрмдээ оруулсан. Тэгэхээр төлөөлөл зөвлөл маань шийдвэрээ гаргана. Гэхдээ эцсийн шийдвэр маань хувьцаа эзэмшигчдийн хурлаар шийдвэрлэнэ гэдэг ийм одоо нэг өрмөц онцлог оруулчихсан. Тэр компани хуультайгаа нийцэж байгаа. Бидний одоо хуулийн төлөвлөлөөр нийцэж байгаа л гэж. Төлөөлөл зөвлөл маань өөрөө шийдвэрээ гаргах чинь 20 дугаар сарын 20-наас өмнө гаргаж байгаа. Тэгээ үүнтэй холбоотой хувьцаа эзэмшигчдийн хурал руугаа оруулна гэдэг өөрийнхөө банкны дүрмд оруулчихсан. Одоо 4 сарын 29-нд Хас банк. Тий, одоо манай Хас банкны хувьцаа эзэмшигчдийн хурал 4 сарын 29-нд болно. За тухайн үеэр бол бид шийдвэрлэн. Гэхдээ өмнөх одоо энэ бол бидний нэг анхны ногдол ашиг биш. Бид нар жилдээ ногдол ашиг 2 тараадаг. Тэгээ хоёуланг энэ одоо хувьцаа эзэмшигчтэй шийдвэртэй. Жилийн эцсийн одоо ээлждэг бол бид нар арай том компани одоохоо хуулийнхаа дагуу хийн. За жилийн дундуур бол ичнээ санал хураалт бас компани одоохоо хуулийн заалтыг ашиглаад бид ичнээ санал хураалт явуулж идэг. Тэгэхээр ерөнхийн эрх ашиггүй л одоо эдгээр л одоо гол зүйлүүд байгаа. Тэгээ банкнууд зөвхөн манай банк гэлтгүй те. Ерөн банкнуудын нэг давуу тал нь юу гэхээр олон жилийн туршид Монгол банкны зохицуулалтанд байсан болохоор угаасаа улирал болгоо тайлангаа олон хариуцлагатайгаар нийт нөгөө нээлттэй явж ирсэн. Одоо бид нар илүү үйл ажиллагааны тайлан мөн бас банкныхаа ирээдүйн зорилт мэдээлүүдийг оруулдагаараа баг зэрэг өөрчлөлт орсон. Хувьцаа эзэмшигчдээс тэгтээ одоо юу гэдэг нь тодорхой төвшөнд ийм санал хүсэлтүүдийг та авч байгаа х тий одоо яа. Тий ер нь компани тухай чи нэг ширхэг хувьцаатай хүн байгаа. Бүх банкуд руу албан бичиг яагаад хувийг гээд бүх банкуд руу зогсчихсан. Тэгээд тэн дээр бол одоо жишээ нь компани тухай хуулиар гүйцэтгэх хөдөлгөөний хорооны тэмдэглэлттэй танилцна гэж. Бид нар хуулиараа орчин зүйл боломжтой хааха. Гэхдээ нөгөө талаасаа бид нар чинь бас нэг өрсөлдөөний дунд явж байгаа. Тэгээд гүйцэтгэх хөдөлгөөний хороо орол жишээ нь компани нууцтай холбоотой асуудал ярина. Тэгээ бид яг шийдлийн яаж олсон бэ гэхээр зарим компани тухай хуулиар бас нөгөө компани нууц гэж байгаа. Тэгэхээр зарим нууц мэдээлэлд нь бол бид нар харж тийхээр дараад хүчтэй танилцуулж болох хэсгээ танилцуулж байгаа. Танилцуул болох шүү. Тэгээд дээрээс нь одоо чи манай хараад бус гишүүдийн нөгөө тайлан гэж байдаг. Тэр бүгд нээлттэй ингээ вебсайтууд дээр хийж байдаг. Тэгээд зарим одоо банкны нууцтай гэдэг нь нөгөө арилжааны нууцлал шүү дээ. Тэрийг бол зүгээр хараар дараал ингээ нээлттэй хийдэг. Зарим нэг хүмүүс нь бол агуулгаар нь ойлгоно. Гэхдээ ямар хөө сэдвээр ярилцсан гэдэг бол бас ил тод байна. Тэгэхээр ихэнх бэрхшээлүүд л ер нь тийм л байдаг. Гэтэ яг ингээ сонсохоор ер нь компани болгон өөрсдийнхөө нэг шийдэд тах шиг юм байгаад тах шүү байна тий. Тэгэхдээ тэрнээр уян гişиг гişүүнээ шууд нөгөө энтэй холбоод асуухад та өөрөө энэ салбартаа олон жил ажилласан хүн, өрнгийн зах зээл санхүүгийн салбарт олон жил ажилласан хүний хувьд тий одоо жишээ нь ингээд зохицуулалтын тухай дээр аль ч хуулийн дээр л яг иймэрхүү нөгөө нэг шүүмжлэл гардаг шүү дээ. Яг хууль журамтайгаа нийцдэггүй гэдэл тий. Одоо энэ зах зээлийн шиг хэмнүүд гардаг шүү дээ. Яг ингээд хуулийн өөрөө журамтайгаа
хэрэгцэхгүй байна гэдэг ч юм уу. Гэтэл одоо ингээд зэвгээ захирлын ярианаас сонсохоор бид нар өөрсдийнхоороо ингээд ямарсан гаргалгаа гаргасан гэж сонсохоор бас тийм нөгөө жижиг хувьцаа эзэмшгийн төлөөлөл миний хувьд тэр журам хууль журмын тийм боловсронгуй зааж өгсөн юм байхгүй юу гэдэг асуулт төрж байгаа байхгүй. Тэр шал дээр. Тэгээ яг сая яг асуусан шалтгаан бол тэр л дээ. Юу гэхээр яг компани хууль дээр бол ноогдлын шиг хуваарлахыг төлөөлөл удирдах зөвлөс гаргаж байгаа. Шалтгаан нь юу гэхээр хувьцаа эзэмшигчийн хурал дээр одоо majority буюу том хувьцаа эзэмшигч нар тухайн компани үйл ажиллагааг саатуулах хэмжээнд ноогдол ашиг тараачвал яах вэ гэдэг асуудал үүсэх учраас төлөөлөл удирдах зөвлөл бол яг тоо статистик бүх юмн дээр тий одоо төлөвлөгөө тайлан дээр үндэслээд тэр ноогдол ашиг хуваарлах уу гэдэг шийдвэрийг гаргах хэрэгтэй гэдэг одоо хуулийнхын зорилго байхгүй юу. Тэгэхээр одоо жишээлбэл би сая бас юу асуумаар байсан гэхээр за үнэхээр хувьцаа эзэмшигчдийн хурлаар орд юм бол тэнд хэрвээ жижиг хувьцаа эзэмшигчид энэ нь өөрөө компани үйл ажиллагааг цаашаа тэлэхэд садаа учруулж байна гэдэг ч юм уу тийм ээ. Эсвэл энийг бол ноогдол ашигыг одоо юу гэдгийг тэр хэмжээгээр биш арай бага хэмжээгээр тараамаар байна ч гэдэг юм уу тий. Тэн дээр эсрэг саналтай байвал жижиг хувьцаа эзэмшигчид давуу ирэх байгаа юугүй юу? Тэн дээр одоо ямар зохицуулт оруулсан бол гэдэг бас сонирхолтой санагдаж байгаа. Нөгөө талаасаа за саяны хэлдэгчлэн ер нь бол хууль бол заавал дагаж мөрдөх шинжтэй. Хуульдаа нийцүүлээд журам баталж байгаа тийм ээ. Журам болон одоо жишээл санхүүгийн зохицуулах орооноос бол гол үйл ажиллагааны журмуудыг бол баталж өгч байгаа. Хувийн компаниуд бол тэр одоо хууль болон санхүүгийн зохицуулах орооноос гаргасан журамд нийцүүлээд өөрсдийнхөө компани дотоод үйл ажиллагаатай холбоотой дүрм журмуудыг боловсруулаад явж байгаа. Тэгээ энэ дээр бол бас нэг хүндрэлтэй юмнууд юу гардгөө гэхээр мэдээж одоо жишээлбэл гадаадын хөрөнгө оруулалттай ч юм уу тийм ээ гадны хөрөнгө оруулагчид олонтой ч юм уу эсвэл одоо жишээлбэл гадны зах зээл дээр IPO хиймээр байгаа ч юм уу компаниудын хувьд яг одоо Монголын хуулийн одоо хууль тогтоомж хэрэгцээ орчин нөгөө журмын зохицуулалтанд садаа учруулах тохиолдол бас их гарч ирдэг. Энэ тохиолдолд бол яалтч байхгүй бодлогын хувьд өөрчлөх ёстой сайжруулах ёстой зүйлүүд гарч ирнэ. Нөгөө талаасаа зарим одоо яг их хурал дээр жишээлбэл энэ одоо 24 оны сонгогдсон их хурал дээр бол маш их томоор анхаарал тавигдаж яригдж байгаа зүйлийн нэг нь болохоор хуулиар зохицуулаагүй асуудлууд маш олон асуудлууд журмаар зохицуулагдаж байна. Буюу хуулиас давуу хүчинтэй журмууд бий болоод байна. Өөрөөр хэлбэл хуулиар хориглоогүй бол тэр чинь зөвшөөрөгдөн гэдэг яг иргэний харилцаандаа бол тийм зарчим баримтлагж байгаа шүү дээ. Гэтэл журмаар маш олон хориглолтуудыг тавьчаад байна. Энэ нь өөрөө хуулиас давсан илүү хязгаарлалт хориглолт орж ирээд байгаад одоо хувийн хвшил бизнесүүдийн үйл ажиллагаа явуулахад бол садаатай байна гэдэг ийм асуудал яригдж байгаа учраас одоо хичнээн журам байгаа гэж тэр журмуудыг бүгдийг цэгцлэх ажил гээд бас аюу том ажил явж байгаа. Тэгээ аль болох одоо хоригдсон, хязгаарлсан зохицуултууд байгаа бол зайлшгүй шаардлагатай бол хуулиндаа байлгая. Үгүй бол хуулиар тогтоогоогүй хориглолт хязгаарлалтыг журмаар тогтоохгүй бай гэдэг ийм шаардлагууд гараа явж байгаа. Тэгээд хэрвээ үнэхээр яг компани хуулиар наривчлаагүй ч юм уу тийм ээ хорооноос гаргасан журмаар наривчлаагүй байвал компани хувьд өөрийнхөө дотоод журмаар дүрмээр хувьцаа эзэмшигчдийнхаа гэрээгээр ч гэдэг юм уу тийм ээ тэрийг өөрөө бол чөлөөтэй зохицуулах боломж нь бий л дээ. Сэрэг ноогдол ашиг дээр бол яг банкны нэг онцлог байгаа. Монгол банкны зохицуулалт төр гэдэг. Тэгэхээр бид нар бол Монгол банкнаас зөвшөөрөл авч байгаа. Чиний одоо төлөөлөл өгч зүйлийн одоо шийдвэр гарсан ч гэсэн заавал Монгол банкнаас зөвшөөрөл авсны дараа бид нар хувьцаа эзэмшигчтэй одоо саналын авах эрх үүсэж байгаа. За энэ тохиолдолд одоо ноогдол ашиг их тараахгүй хамгийн чухал үе та яг зөвлөлээ л дээ. Тухайн банкийг ч юм уу байгууллагыг үйл ажиллагааны доктортой явах нь хамгийн чухал байгаа. Тэгэхээр Монгол банк зөвшөөрөл өгөхөд зохистой харьцаа болон бусад шалгуур үзүүлэлтийг харгалзан үзээд тэгээ шийдвэрүүдийг одоо гаргадаг буюу зөвшөөрөл олгодог байна. Тэгэхээр биднэрт бол одоо юу гэдэг нь төлөөлөл үзүүлэлтээс гаргасан шийдвэрийн дагуу банкны үйл ажиллагаа доголдох эрсдлийг бол нэлээх одоо сайн хааж өгсөн гэж харж байгаа. Нөгөө талаас хувьцаа эзэмшигч маань өөрснөө бид нар илүү ноогдол ашиг авъя гэдэг эрсдэл гарч ирнэ те. Тэрийг бол бидний одоо яг зохицуулах механизм бол байхгүй одоо. Өөрөөр хэлбэл төлөөлөл зөвлөлт тэдэн дөрөвний ноогдол ашиг хуваарлага шийдвэр гаргахад хувьцаа эзэмшигч тийм үгүй гэдэг л шийдвэрийг гаргана. Төлөөлөл зөвлөмж одоо өдөртөх зөвлөмж гаргаж байгаа гэсэн үг. Бас энийг зохицуулгуудаас бид нар банкныхаа дөрөнд оруулчихж байгаа. Банкны дөрөнд авах хувьцаа эзэмшигчдэрээ батлуулахдаа бид нар ноогдол ашигыг хувьцаа эзэмшигчдэрээ батлуулдаг эцсийн шийдвэр байя.
Тэгээ ийм одоо ноогдол ашигын бодлогоо бид нар бас батлаад олныг танилцуулж байгаа. Тэгэхээр одоо хувьцаа эзэмшилт маань юу гэдгийг энийг бид нар мдээгүй гэхэд бас хэцүү. Яагаад тэгэхээр нэгт өөрснөө IPO-ээр баталсан. Тэрнээс хад манай дөрөв бас нээлттэй байдаг болохоор энийг бол зохицуулсан. Гэхдээ бас тийм төгс зохицуулт биш байгаа. Бас сайн нэг чухал сэдв хөндлөө. Тэр нь одоо хуулийг бол дагаж мөрдөхөөс арга байхгүй. Журмыг ч гэсэн дагаж мөрдөнө. Энэ хоёр хоорондоо зөрчилдүүл яах вэ гэдэг асуудал дээр бизнесийн байгууллага бол олон улсын хамгийн одоо практикл аргын л дахаас барахгүй болчихсон. Хуйлаа дагаа. Тийм, хуулиа дагаад тийм. Хуулиа дагаад зарим журмын асуудал юм. Гэхдээ бас нэг одоо яах вэ гэдэг эргэлзэхтэр бол бид нар практикаа дахаас барахгүй болчихсон. Аль нь практикл гэдэг л харж байна. За би дараагийн асуулт болохоор бичил глобал санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх зэрэг Лотгон Матаас асуумаар байна. Тэгээ энэ айгүй чухал сэдв. Яагаад тэгэхээр бид бүхний ингээ ихэнд ярьсан агуулгаас болоод ихэнх хүмүүс нөгөө нэг хөрөнгө оруулалтыг хувьцаа эзэмших гэдгээр ойлгодог тий. Зөвхөн бараг бүх нийтээрээ ер нь тэгж ойлгоод байгаа тий. Тэгэхээр хөрөнгөний бирж дээр бол дөрвөн төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэрний нэг нь буюу бас тогтмол өгөөчтэй сонирхолтой бүтээгдэхүүн байна. Хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас товчлон хибүүц гэдэг тийм. Бичил глобусын хувьд бол 7 удаа хибүүц гаргасан буюу хамгийн олон хибүүц одоо хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэдэг бүтээгдэхүүнийг хөрөнгөний биржтэй нээлттэй арилжуулсан. Тэгэхээр ялгаагүй одоо өөр төрлийн бүтээгдэхүүнд хөрөнгө оруулдаг хүмүүсийн хөрөнгө оруулагчдын нэг их ашигын асуудал яригдсан шүү дээ тийм. Тэгэхээр та бүхний хувьд ингэж хөрөнгөний зах зээлтэй маш ойрхон ажиллаж байгаагийн хувьд тэр хибүүцэд хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулагчдын эрх ашиг одоо яг энэ хувьцаатай яригдж байгаатай ижилхэн байд юм уу? Одоо өөр зүйлсүүдийг ярьдаг юм болов уу? За баярлалаа. Тэгээд за өнөөдөр бол сэдв нь бол нөгөө жижиг хөрөнгө оруулагчдын эрхийг хамгаалах гэж байгаа юм тий. За тэгэхээр мэдээж за хөрөнгөөр баталгаажсан үн цаасан дээр бол одоо манай компани 7 удаагийн одоо үн цаас гаргаа 100 гаруй тэрбум төгрөгийг олон нийтээс татсан. Гэхдээ энэ одоо юу гэдгийг одоо хөрөнгөний зах зээл сэргэж байгаа гэдэг нь бол одоо өнгөрсөн жилийн одоо бидний үйл ажиллагаагаа ач гэдэг юм одоо маш олон одоо сайн тоонууд бол байгаа. Гэхдээ энэ дээр нэг юм байгаад байгаа нь одоо жишээ нь жижиг хөрөнгө оруулагчид байна давтамжтай тоогоор байнгын оролцогч гэдэг нь 10,000 тонн л байна гэдэг тийм. Гэтэл энэ маань нийт хүн амын за одоо юу гэдгийг Монгол улсын нийт хүн амын 0.3% ч юм уу тийм. Ийм хэмжээнд байгаад байдаг. Гэтэл 18-аас дээш одоо насанд хүрсэн хөрөнгө оруулалт хийн гэвэл бүр тэрнээс бага тийм. Тэгэхээр энэ одоо олон улстай харьцуулбал ямар хэмжээний хувь бэ тийм. Яагаад яг манад өнөөдөр бид нар ярих хэрэгтэй байх л та одоо энэ жижиг хөрөнгө оруулагч яг үнэхээр байгаад байгаа юм уу тийм. Тэгэхээр би бас энэ асуудал яригдаад байгаа юм. Тэгэхээр ингээд магадгүй компани одоо тийм олон нийтийн хувьцааг авах ч юм IPO гаргасан компаниудаас авдаг ч юм ингээд цөөн дооны хүмүүс давхарцсан тоогоор ч юм энэ дээр ингээд богино хугацаанд арилжааны чанартай ч юм уу ингээд ороод идэг юм уу тийм. Нэг талдаа бүр юм одоо юу гэдгийг change маягийн тухайн хугацаанд нэг гялс ашиг хийчихэд авчдаг. Тухайн компани одоо тухайн үеийн сурчлагын одоо энэ хэв маягаар одоо магадгүй банкны хувьцаа эзэмшиж болчих юм байна гэдэг юм ингээд иймэрхүү маягаар аваад үндсэн тоон аягүй олон хувьцаа эзэмших харагдаад байдаг. Гэтэл яг чанар дээр хэдэн хүн гол хувьцааг нь эзэмшээд байгаа юм бэ гэдэг асуудал бас их чухал байгаа. Манай дээр юу гэж байгаа юм үнэхээр хөрөнгөөр баталгаажсан үнд цаас бол маш одоо шинэлэг бүтээгдэхүүн. Энэ дээр бол одоо оролцогч байгууллагууд, үнэлгээний компани, андраатор, хуулийн ферм за маш олон за мэдээ санхүүгийн зохицуулахаар ингээд шатараас маш олон хяналтыг тавиад энэний үндсэн дээр одоо бид нар бүх шатны зөвшөөрлүүдээ аваад олон нийтэд зөвхөн тэр одоо мөнгийг үндсэн бизнестэй зарцуулна гэдэг юм уу те. Энэ нөхцлөөр ингээд аваад одоо ингээд багцыг сайжруулад явдаг учраас уг бүтээгдэхүүн маань үнэхээр ихтгэл даах хууц маш чанартай бүтээгдэхүүн. Гэхдээ мэргэжлийн хөрөнгө оруулагчид аяга үүсчихэд байгаа байхгүй. Тэгэхээр би тэр 10,000 хүн чинь энэ дээр маш хурдтай ажиллаад байна. Гэтэл бид нар одоо жишээ нь 20 тэрбумын одоо энэ хөрөнгөөр баталгаажсан үн цаасыг олон нийтэд санал болгоод цан цохид 8 минутын дараа 18 тэрбум дүүрж байгаа байхгүй. Жишээ нь энэний нийт тоон ингээд дүүрсний дараа нь 200 хэдэн хүн ч байх шиг тийм. Гэтэл бид нар нөгөө олон нийтэд энийг хүргэх гээд байдаг. Монголын бүх хүн одоо магадгүй тэр хөрөнгө оруулагч болохыг уг нь зориод идэг. Зөвхөн банкнд одоо мөнгө авч шатгадуулах биш те. Хөрөнгөний зах зээл рүү мөнгө оруулаач гэдэг. Гэтэл бид нар энийг бүрдүүлсэн нөгөө суур асуудлууд нь хэр одоо бойдсон юм бэ? Олон нийт энэ дээр хэр ойлголттой байгаа юм бэ? Энийг яг авч чадж байгаа юм уу гэдэг энэ асуудлыг өнөөдөр хэдүүлээ ярихгүй л энэ иргэдэд одоо энэ төлөв ойлголт үнэхээр маш сул.
Ялангуяа тэр 100000 оролцоотойгоо тэр хувьцаа эзэмшигчид за нийт ингээд тоог харахад нийт масс бол одоо дунджаар нэг хинхэн нэг сая төгрөгөнд л авсан хүмүүс байгаа даа болохоос биш. Нөгөө олон тэрбумын одоо гаргаж байгаа үнд цаасуудыг чинь аваад байгаа. За тэр IPO гаргасан нээлттэй компани болж байгааг чи эзэмшиж байгаа хүмүүс нь маш богино хугацаанд л ороод гарчаад байгаа байхгүй. Тэгэхээр нэг юм change юм тий. Одоо манифест хийж байгаа юм шиг мэдгүй одоо юу гэж хэлэх юм тий. Бид нар нэг юм суур нэг юм одоо маш богино хугацаанд ашиг хийгээл гараа явчихдаг нэг юм ойлголт байгаа дээ шүү дээ тий. Тэгэхээр тэр талаас нь гарах хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгэхээр мэдээж л эн чинь олон нийтэд гаргаж байгаа бүтээгдэхүүн гэтэл яг үнэндээ нөгөө жижиг хөрөнгө оруулагч маань энэ дээр оролцоод Андроid тэр компани дээр дансаа нээлгчээ тий. Энийг авч чадж гинэ үгүй юу гэдэг талаас нь бас хэдүүлээ ярилцах хэрэгтэй байх гэж бодож байна. Хүртээмж бөгөөд одоо тий иргэдийн санхүүгийн мэд боловсролын тухай бас ялчгүй ярихаас өөр аргагүй болоод байгаа. Яг тэр энд надад тоо байгаа нь автомат цахилж байгаа үнэ. Дундаа ороод ирэхэд шийдэл санд болгоо. Тий, ер нь бол 2024 онд 30,404 хөрөнгө оруулагч 662 мянган хилцэл хийсэн. Тэгэхээр 30 мянган хөрөнгө оруулагч энэ 600 мянган хилцэл дээр яваад байна л та тий. Тэгэхээр 30 мянган хөрөнгө оруулагчийн асуудлыг л бид нар ярих болчих гээд байна. Гэвчиг яг манай Монгол улсын одоо жишээ айгүй онцгой. Бид чинь нөгөө нэг нийтээр ард түмнэрээ хувьцааны данстай 1072 хувьцаа гэдэг хувьцаа эзэмшдэг хүмүүс гэдэг утгаараа аюу бас өөр төвшин уг нь ярих ёстой. Гэхдээ тэрийг ярих юм бол энэ манай нэвтрүүлэг өнөөдрийн одоо цаг хүрэхгүй. Гэхдээ ямар ч хэлсэн энэ одоо хөрөнгө оруулалт гэдгийг ойлгуулах, тэг хүртээмжтэй байлгах. Ер нь зүгээр хөрөнгө оруулагч хүн ямар их ашигтай байд юм бэ гэдгийг таниулан сурчлах тал дээр далаацтай ямар ажил хийх юм бэ? Одоо энэ дээр надад би бол санхүүгийн зохицуулах орноос асуумаар л да долгор сүрэн аргаас те яг айгүй олон шатаараатай юм төслүүд хэрэгжүүлдэг. Гэхдээ хувийн хвшлүүдээс дэмжлэг авах хэрэгтэй байна уу? Эсвэл ер нь ийм олон нийтийн хөрөнгө оруулалт санхүүгийн боловсрол дээр ер нь яаж байж бид нэр ер нь жоохон оролцоотой болох тал дээр хэлвэл. Ер нь бол санхүүгийн сороос нь яг нь иргэдийн санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх. За ялангуяа үнд цаасын хөрөнгө оруулалт чиглэлээр нэлээд ажил хийдэг. Энэ дэр хийсэн ажлууд нь ингээд хэрвээ одоо зөндөл ажил хийсэн байхад үр дүн өөрөө бас нэг тийм одоо бас хязгаарлалт мэдрэлээд. Зөв миний хувьд харж байгаа нөгөө монголчууд ч хоригнол үндэс нь хоримтол багтаарт юм. Зүгээр түүхэндээ яг сул ингээд нэг хөрөнгө оруулалт хийгээд байх тийм мөнгө их олон байдаг юм байна. Одоо орон нутгаар ингээд сурчлагаа хийж бод хүмүүс хувьцаа гэдэг зөвхөн тэр нэг өмч хувьчлаар авцсан хэдэн тэр 470 хэдэн компаниудыг хуваагаад өгсөн тэрийг л хувьцаа гэж бодохоос биш одоо гарч байгаа шинэ хувьцаанд оруулах тэр ухагтун сул байна. Тэр тийшээр өрнөц ахгүй тэр хувьцаа зөвхөн тэрүүгээр ойлгодог. Шинээр өөр хувьцаа авах тэр хөрөнгө оруулалтыг хадгаламжаас ялгадаг байхгүй. Хадгаламж хувьцаа хоёрын ялгаагаа ойлгож байгаа. Энэ бүгдээр бид нар бол нэлээд л хүчтэй ажиллагаа хийсэн. Тэн дээр нэг сул тал нь яа харахгүй хөрөнгө мөнгө тэр хүмүүсийн сул мөнгөдөө ингээд хийх юм хөрөнгө оруулалт хайдаг биш байгаа. Тэсүн бас тэрний их усүр. Тийм болохоор сүүлийн үеийн нэг хандлагууд бидний нэг уриалаад байгаа юм бол одоо засаг Эрдэнэс 5 систем Монголын тэр 72 хувьцааг олгосон мөнгийг хүмүүс зөв байршуулаад чи зүгээр өнөөдрийн зүгээр одоо хөрөнгө оруулалт гэдэг дээр л гол ажиллагаа хийх ёстой гэдэг рүү энэ концепц өөрчлөгдөж энэ зөв нэг тас бол хоёрт нь ер нь хүмүүс чинь нөгөө хувьцааг ашигтай гэдгийг ойлгохын тулд бид нар ногл ашиг гэдэг юм ойлгох хэрэгтэй юм байна. Ямар ч байсан компани та хувьцаа эзэмшиж бол та ямар тэр компаниас бол тодорхой хэмжээ ашигтай байсан нөхцөл бол ногл ашиг заавал авах хэрэгтэй гэдэг. Энийг л хүмүүст ойлгуулахын тулд хороо жил болгон энэ ногл ашигтай холбоотой мэдээллүүд олон нийтэд бод тавьж байгаа. Тэ? Жишээлбэл одоо компаниуд бол санхүүгийн жил дуусснаас хойш 50 хоногийн дотор тооцоо шийдвэр гаргах хэрэгтэй. Ногл ашиг өгөхгүй. Тэрийг олон нийт мэдээлэх хэрэгтэй. Тэрийг санхүүгийн сороо бүртгэж аваад олон нийт тавьдаг. Тэ? Одоо тухайлбал ингээл энэ жилийн үехэд одоо 100% компаниас 58% компани ногдлоос тараахгүй. За 42 нь бол бид нар тараана. Нэг их найд орчин төгрөг тараана гэдэг олон нийт мэдээс. Энэ мэдээлэл бол хүмүүст юу гэж очих ёстой гэхээр би тодорхой хэмжээнд хувьцаа эзэмшиж би бас ногдлоос авах боломжтой байна шүү дээ гэдгийг харуулдаг. Энэ талаар мэдээлэх хэрэгтэй байлээ. Хоёрт нь хувьцаа эзэмшиж яхан давуу тал гэдгийг ойлгуулах хэрэгтэй юм байна. Таны ирэхээс тодорхой хамгаалал гэдэг мэдрэмжийг мэдээллийг ойлгуулах хэрэгтэй юм байна. Яг бол би зөвхөн хувьцаа эзэмшиж байгаа гэдэг маань би зөвхөн нэг ногдлоос авах гэж юм суухгүй. Би бас тодорхой тэр компани үйл ажиллагаанд оролцох.
тууз болон сонгогд алгамшаа сонгогд боломжтой гэдгийг бас харуулж байгаа. Тэгээ миний өнөөдөр харж бол өнөөдрийн бас яриад байгаа сэдв бол жижиг хөрөнгө оруулагчдад ямар боломж олох вэ гэдгийг яриад шүү дээ. Тэгээ бид жижиг хөрөнгө оруулагчдыг эрх ашиг хамгаалахаар хороо ажиллаад байна шүү дээ. Энэ төрийн гол үр. Томыг бол том хувьцаа эзэмшүүл өөрсдөө эрх ашиг хамгаалаад өөрсдөө ашигтай бүх нөхцөлийг хийж болж байгаа. Магадгүй шийдийг тараах уу? Магадгүй тэр тодорхой хэмжээнд ашиг тодорхой хэмжээнд өөр зүйл рүү ингээд охин одоо дээр үед бол одоо томоохон компаниуд охин компаниуд борлуулдаг бүх ашгаа нүүлгэггүй гаргацдаг. Энэ бүгдийг бид нар зогсоогоод байж чадах юм бол хүмүүст бол ямар ч байсан тэр ногдол ашиг хувьцаа эзэмших тийм сэтгэл төрөх ёстой шаарч байгаа. Нөгөө талаас хувьцаа эзэмших хүмүүс бид нэг төр засагаас мэдээлэл нэг очихгүй. Ялангуяа тэр нөгөө энэ компани хоорондын маргаанууд жижиг хувьцаа эзэмшигчид төр ингээ хамгаалаад байгаа мэдээллийг бол нэлээд хүчтэй явуулах хэрэгтэй. Энэ зөвхөн нөгөө хороо өөрөө олон нийтэд ингээ тараахаас олон нийт мэдээлэл түгээхээс гадна мэргэжлийн одоо холбоод тий дээр нь одоо хувьцаат компаниуд ч хувьцаа эзэмшдэг хурал дээр энэ ярих ёстой юм байна яг нээлттэй. Бид нар нээлттэй гэдэг үг шаарддаг вэ гэхээр аливаа хувьцаат компани эзэмшиж байгаа бол мэдээлэл тод байдлыг л хүсдэг. Энэ компани нь юу болоод байгааг л харах гээд. Тийм учраас хороо энэ бол энэ мэдээлэл тод байдлыг хангах. За мэдээллийг ашиглаад манипуляц хийх энэ төр бол нэлээд анхааралтай ханддаг. Энэ хэмжээгээр бид нар зүгээр цаад утгаараа бид нар энэ хувьцаа эзэмшигчдийн эрх ашигыг хамгаалах нэгд хоёрт нийт үндэсний зах зээлийн нэр хүндийг өсгөх гэдэг ийм хоёр алгал гэж хараад байна. Хөрөнгийн зах зээлийн хөгжлийг дэмжигч Бичил Глобус санхүүгийн байгууллага. Одоо таны хэлдгээр яг сая ногдол ашигаар дамжуулаад хувьцаа хөрөнгө оруулалтын хувьцааны зөвхөн биш үү. Хөрөнгө оруулалтын ойлгуулъя гэд. Хас банкны цэвжав захирлаас асууя. Яг энэ дээр нөгөө банкнууд бол түүчилж байгаа ногдол ашиг тараах бодлого ингээд тараах тал дээр. Гэхдээ харах юм бол тэгээ ногдол ашигийн нөгөө бүртгэлийн өдрийн маргааш нь хувьцааны ханштай дунджаар 8% унаад ортож байгаа байхгүй тий. Тэгэхээр чи энд яг үнэндээ хөрөнгө оруулагчдээс ойлгосон юм уу гэж бодохоор ойлгоогүй юм шиг санагдаад байгаа байхгүй тий. Одоо ногдол ашиг авлаа бол ингээд шууд зардаг ч юм уу тий. Энэ дээр одоо ногдол ашиг тарааж байгаа компаниудын зүгээс одоо ямар байр суурьтай байдаг. Гэхдээ түгээмэл асуудал та зөвхөн Монголд ижлэхэд яриад байдаг. Тэгээ ялангуяа ногдол ашигын хувь нь их байх тусам саяных чинь нөгөө богино хугацааны ашиг хийх сэтэл нэгсчихэж байгаа. Тэгэхээр байгууллагын хувьд бол угаасаа л чөлөө зах зээлийн зам юм чинь тэрийг одоо өдөртөхд бол ер нь маш хэцүү. Яг нь түрүүн доллар сүрэн дараагаа ярьлаа. Ногдол ашиг нэгсэх нь нөгөөх нь бас нөгөө хувьцааны ирээдүйн өсөлтөөр өгөөжийг хүртэх боломж байгаа. Тэгэхээр одоо хувьцаа эзэмшигчтэй байгууллагынхаа ирээдүйн бас нэг зам төлөвийг ирээдүйг ярих юм бол за би зөвхөн ногдол ашиг аваад гарах биш. Бас хувьцааны одоо өсөлтөөр ашиг их боломжтой юмаа гэдэг мэдээлэл нөгөө байгууллага нь одоо банкны компаниуд өгчвөл бас тодорхой хувийн багасах боломж байгаа. Гэхдээ ногдол ашигын хувь нь өндөр байх тусам яг энэ боломжийг бол угаасаа ашиглана. Энэ бол одоо юу гэх хөрөнгө оруулагч нарын нэг талаас ингээ өгөөж авчиад байгаа байхгүй тий. Та нар ingээч гэж хэлж байгаатай адилхан хэмжээний ногдол ашиг хуваарлахад. За нөгөө талаасаа бас юун дээр бид нэр анхаарах хэрэгтэй гэж боддог гэхээр түрүүн бас нөгөө олон нийтэд мэдээлэл өгөх талаар ярьлаа л да. Бидний санхүүгийн боловсрал хадгаламж дээр нэлээх суурилсан. За тэр бол одоо Монголын өөрийн эдийн засгийн одоо өсөлтийн одоо жамаар алах гэж би харж байгаа. Тэгээ банкуд тодорхой хэмжээний манлайл үзүүлээд банкны хадгаламж дээр бол санхүүгийн боловсрал суурилсан. Одоо энийг өргөн үрээтэй болгох шаардлагатай байна. Тэгэхээр сая бондын тухай ярьлаа, хувьцааны тухай ярьлаа. Үүнээс гадна бас үйл хөдлөх хөрөнгө чинь өөрөө хөрөнгө оруулагчтай. Энийн талаараас хүмүүс боловсралтай мэдлэгтэй байхаас гадна юу их чухал надад сүүлийн үед бодогдоод ирэх нь даатгал байна. Даатгалын тогтолцоо ч өөрөө бас санхүүгийн зах зээл, хувь хүний санхүүгийн боловсролын нэг хэсэг болж байна. Тэр бүгдийг бид нар ингээд зэгцтэй өгөх шаардлагатай. Тэгэхээр энэ хаанаас өгөх вэ гэдэг асуулт гарч ирээд. Одоо компаниуд санхүү зохицуулалт гаргаад байгаа бид нар нийллэхэд бас өргөн үрээнд үрж чадахгүй байна. Тэгэхээр энийг бол одоо 10 жилийн боловсролын системд л суйрлуулахгүй бол одоо насан туршийн дараа миний бодлоор дэндүү оройтчиход байгаа тийм. Барууны орнуудын жишгийг харахад бол одоо нөгөө бизнес эрхлэх сэтгхүү их сайтай хамгийн наад зах нь гэхэд хүүхдүүд нөгөө лимоноор жуус хийгээ зараад идэх штеп. Тэн дээр яаж ашиг хийх вэ?
хувьцаа эзэмшиж байгуул яахаа гэдэг ойлголтыг багаас суулгацсан болохоор бид нар тийм одоо өөрчлөлтүүд оруулвал бас нэлээд том өөрчлөлт авчрах болов уу гэж харж байна. Тэгээ сайт харийг чухал юм үнэлэлтэй нэг алдартай бизнес таамаглалгаа үл үзэгдэх хувьцаа шүү дээ. Нэг хувьцаа биш байхгүй үл Хувьцааны үзэгдэх. шинжийг агуулахгүй байгаа юм бол тийм. Яагаад тэгэхээр одоо надад дансанд байгаа тий. Гэхдээ би бол хувьцаа эзэмших дууралд оролцох боломжгүй. Ямар нэг шилжүүлж болохгүй, өвлүүлж болохгүй, зарж болохгүй, нэмж авч болохгүй. Тэгэхээр яг нөгөө сонгодог хувьцааны бүх эрхүүдийг хязгаарлалцсан байгаа. Тэгэхээр би над зүгээр ямар санаа нэхэр энийг жинхнээс нь ард иргэдтэй угаасаа хүн болгоо мэдж байгаа юм чинь нээлттэй арилжаанд оруулах яг компани тухай хуулиар нь хувьцаат компани хувьцааны шин чанарт оруулаад борлуулах нь борлуулад, ногдол ашиг авах нь аваад өөрснөө хувьцаа эзэмшдийнхээ эрхийг эдэлжүүл хамгийн түргэн санхүүгийн боловсрол олох боломж харагдаад байгаа байхгүй. Онлын түвшинд биш дээ, бүр яг практикийн түвшинд. Тэр би бас өөрийнхөө санааг нэмээ хэлж дээ. Тэгэхээр яг ер нь бол бид нар ер нь олон улстай ч гэсэн жижиг хувьцаа эзэм одоо хөрөнгө оруулагчд буюу иргэд ингэж хөрөнгө оруулагч байх нь бол бас тийм айхтар олоола байгаад байдаг юм бол бас биш байгаа. Яагаад тэгэхээр илүү мэрэгжлийн хөрөнгө оруулагчид талдаа орж ирдэг. Илүү иргэд юун дээр орж ирдгүү гэхээр жишээлбэл тэтгэврийн сангаараа дамжуулаад тийм ээ хөрөнгө оруулалтын сангуудаар дамжуулаад мөн түнчлэн бид нар юунд үн цасны зах зээлийн тухай хуулинд оруулсан шүү дээ. Нөгөө олон нийтэд санхүүжилт татах гэх краудфандинг буюу энэ нь өөрөө иргэд бага мөнгөөр оруулаад тэрнээсээ одоо жишээлбэл үгүй би нэг 5 сая төгрөгөөр хөрөнгө орууллаа. Гэтэл 5 сая төгрөгийн хөрөнгө оруулсныхаа төлөө тэр бүх одоо тоон дээр анализ хийгээл тийм ээ өгөөжөө тодорхойлол бүх мэдээллийг аваад тэг цаг зарах уу гэдэг өөр асуудал болж байгаа. Тэгвэл тэр 5 сая төгрөгийг магадгүй краудфандингаар юм уу те эсвэл хөрөнгө оруулалтын санд хийчихвэл тэр 5 саяуд чинь нийлсэн том сангийн чинь удирдах авчиж байгаа. Тэгэхээр сангаас угаасаа өгөөжтэй байх тэр боломжийг чинь бий болгоод сангийн одоо нэг жих эзэмшигч буюу сангийн санд хөрөнгө оруулснараа иргэд яах вэ гэхээр 5 сая төгрөгийг хийсэн ч гэсэн хөрөнгө оруулалт гэдэг чинь юм байд юм байна. Нөгөө миний өгсөн 5 сая чи яагаад жишээлбэл 7 сая болцсон юм. Энэ сан чинь нэг ийм юм руу хувьцаа руу хийцэн байна, ийм бонд руу хийцэн байна. Ийм юм байд юм гэдгийг автоматар ингээд мэдлэгжээд явах боломж нь гарч ирэх хэвээр. Энэ чинь жишээлбэл төрөөс хийх хэвээр гол ажил нь бол одоо тэтгэврийн сан баг. Тэтгэврийн сан одоо бид нийгмийн даатгал гэж яриад social insurance тийм ээ. Гэтэл бид нар pension fund-ыг оруулж ирэх гэдэг байна шүү дээ. Тэгэхээр тэтгэврийн сан орж ирнэ гэдэг маань бид нар бүгд цалин авч байгаа л тэтгэврийн санд хоримтлалтай болоод байна гэсэн. Тэгэхээр тэр тэтгэврийн санд мөнгөө хоримтлуулад энэ намайг одоо тэтгэврт гарах үед хэдэн төгрөг болохоор байна уу? Энэ жил хэдэн төгрөг болж өсөв? Тийм ээ. Энэ тэтгэврийн сан маань ер нь юунд хөрөнгө оруулсан гэдэг ямиг хүн автоматар нөө эдийн засгийн хөшүүрхтэйгээр энэ мэдээллийг чи авч эхлэх байхгүй. Өөрөөр хэлбэл би одоо жишээлбэл за талах авахаа болоод хувьцаа авъя гэдэг шийдвэр гаргах биш. Угаасаа энд хуримтлал бий болгох ёстой гэдэг утгаараа тэр хуримтлалын бүтээгдэхүүн чинь бий болохоор хүн аанда тэрийг чинь дагаад мэдээлэл авдаг болоод байна. Тэгэхээр энэ мэдчлэн ийм нөгөө эдийн засгийн хөшүүрхтэй нөхцөл байдлуудыг оруулж иж одоо жишээлбэл бондын зах зээл гээл одоо биржийн бас зах зээл гээд ороод ирэхэд бид нар тэнцээ зөвхөн мэрэгжлийн хөрөнгө оруулагчдыг зөвшөөрдөг тийм ээ. Яг одоо тэнд жишээлбэл хамгийн өндөр өгөөжтэй бонд байгаа боловч энгийн иргэн орж болохгүй. Яг л тэр буцаад эрсдэлтэй. Тэгэхээр нөгөө биржийн арилжаанд орох боломж байдаг. Гэтэл биржийн арилжаанд ороод ирэхээр тэрний чинь буцаад нөгөө ногдол ашиг хувьцааны үнийн өсөлт. Тэгээд ингээ өгөөжүүдэд тооцохоор хүлээж нүгтгийн нэг хадгаламжийн хүнээс өндөр ирж чадахгүй нэ гэдэг тооцоол гарч ирээд байгаа байхгүй. Тэгэхээр яг санаа нь бол ялгаагүй оролцоог нэмээл гэж байгаа санаатай л гэж байна. Тэр 2 3 гэтэл одоо нэг ийм асуудал байгаа шүү дээ. Хэдүүл одоо нэг бас сэдвээс хамаагүй байж болохгүй тий. Одоо жижиг хувьцаа хөрөнгө оруулагчдын эрх шийг хамгаална гэдэг. Гэтэл энэ дээр чинь Монголын одоо энэ зах зээл дээр чинь ингээд маш олон компаниуд IPO хийж, нээлттэй компаниуд болж байна. За гэтэл нөгөө банкнууд маань ихэд чинь одоо хэдэн ч банк нээлттэй болсон тий. 5. Гэтэл нөгөө системийн банкнууд маань гарч ирэнгүүтлээ жишээ нь зарим компаниуд ч гэсэн тий. Одоо бүхэл шатныхаа үнэлүүлэх тий. Хуулийн фермерээ хороо хянах юу гэдэг Монгол банк хянах ингээд бүх юмар ингээд үнэлгээгээ гаргачаад бирж дээрээ гарангуутлаа үнэн очдөг.
Гэхдээ нэг анхнаасаа л монголчуудад нэг жижиг хөвцөө эзэмшигч тохиолж исэн нэг юм итгэл байхгүй. Нэг юм зинхэр улаан тасалбар гэдэг би энэ ихтгэл хүрээж юм мэдгүй зүгээр зөндөл юмны хөвцөө эзэмш болцсон гэж яваад идэг гар дээр авч байгаа 5 төгрөг байгаа юм уу те. Гэтэл чинь анхнаасаа итгэлгүй үүссэн зах зээл байхгүй юу ер нь бол те. Гэтэл одоо нөгөө мундаг банк одоо юу гэдгийг энэ том одоо бидний л төсөөлдөг мундаг газар чинь гарангуудлаа зах зээл дээр ингээд ханш нуунаад байдаг. Цөөхөн одоо хаан банк ч гэдэг юм уу, банк ч гэдэг юм уу тодорхой үедэнд л бариад хэсэг хугацааны дараа нэг ханшин дээр тогтоод тэрний дараа нэг юм өсөх хөвчөөний ханшин үзэгдэл харагддаг. Тэгэхээр би энэ дээр юу хэлэх гээд байна гэхээр нийгэмд энэ эрх ашигыг хамгаалах гэж байгаа юм бол нөгөө хөрөнгөөр бол одоо тэр үр ашигын тооцдог тий хуулийн ферм юу гэдгийг чинь хөндлөнгийн маш олон байгуул хөндлөгээний газрууд ажиллаж байна. Гэтэл энэ чинь анханасаа зөв тогтоогдсон юм уу хөвчөөний ханшин. Гэтэл дахиад нэг нөхөр одоо миний хувьд гэдэг юм уу сая төгрөгөө хийждэг. Миний сая төгрөг 700 төгрөг л болчихно л дээ. Тэгээд юм ямар итгэл яриад байгаа юм те. Хүн чи хадгаламжинд банкнд авчиад хийцнээс дорой юм байна шүү дээ гэдэг л ойлголт төрж байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй энэ дээр энэ одоо хөндлөнгийн одоо мэдээж хорооноос юм уу зохицуулагч байгууллагуудаас зөвшөөрлөө аваад явдаг. Энэ газрууд маань өөрөө хариуцлага хүлээж ийн үгүй юу? Анхнаасаа энэний үнэлгээг зөв гаргаж ийн үгүй юу? Ингээд маш олон газрууд гараад идэг маш том компаниуд тухайн цаг үедээ ингээд одоо манарсан том нийтийг хамарсан сурчлагаа явуулаад чи энэс л авахгүй бол хоцорхно гэдэг юм яваад идэг. Гэтэл гацныхаа дараа ингээд орхичдөг нөгөө мэдээлэл байхгүй, эргэх харилцаа байхгүй. Тэгээ ингээд өмнө нь онцсон миний сая төгрөг 700 очихоор энэ яг амьдрал дээр ийм л юмнууд болоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо энэ оролцогч энэ одоо зөндөө төлбөр мөнгө аваад одоо мэдээж тэр үнэлэл хуулийн фермч ажиллаа гэж ингэж байгаа бол энийг бодтой байж чадж гэнэ үгүй юу? Жинхэнэ эрх ашигыг хамгаалах гэдэг бол. Хоёрт би нэг санаа хэлэх гэсэн. Ер нь бол ингээд нээлттэй болж байгаа компаниуд ингээд 20-30% гэдэг юм уу маш бага хэмжээний хувьцаануудыг санал болгоод байдаг. Гэтэл яг үндсэндээ амьдрал дээр бизнесмен хүн гэдэг бол хэн байдаг юм бэ гэдгийг одоо би бизнес хийдэг хүнийхээ хувьд ногдол ашиг зарлах маш дургуул байдаг байхгүй юу? Ер нь эргээл бизнесийг бизнес рүүгээ оруулдаг, өөр төсөл рүү оруулдаг. Ингээ яваад байдаг. Гэтэл нөгөө итгэхэд мөнгөө хийцэн хүмүүс хизээ мөнгө авах юм бэ? Сая төгрөгийн ногдол ашиг гэж хэдэн төгрөг ирэх юм? Чи амар ойлгомжгүй асуудал байхгүй. Тэгэхээр энэ мэтчлэнгээр нэг том одоо энэ дэр би юу хэлэх гээд байна гэхээр нээлттэй компани болоод ер нь олон улс дээр Америкч ингээд одоо нөгөө сонгодог дэлхийн зах зээл гэж яриад байгаа газар бол 60-70% хүртэл нээлттэй компани болдог байхгүй. Тэгжиж тэр чинь хувьцаа эзэмшигчдээс жинхэнэ ажилдаг нэг хүний хамааралтай биш. Одоо жинхэнэ туз тий тэр нь бүрдээд тэрэн дээр гүйцэтгэх захирлыг сольдог. Одоо алдаа гаргуул засдаг. Дээр нь олон нийтэд яг ийм нөгөө системийн дагуу төлөвлөгөөний дагуу олон жилийн одоо тогтвортойгоор ногдол ашигаа зарладаг ч гэдэг юм уу. Энэ систем рүү Монгол орохгүй бол эргээл нэг 20% зарладаг. Эний чи эргээд яг хэдэн хувийн тэр хүн эргүүлээд авсан юм бэ? Бас их сонин асуудал байхгүй. Магадгүй банкны эзэн эргүүлээд авсан ч юм мэдэхгүй шүү дээ. Монголд тийм хэмжээний хөрөнгө оруулалт хийх, банкны хувьцаануудыг тийм богино хугацаанд авах хэмжээний хөрөнгөтэй хүмүүс байсан уугүй юу? Бас их сонин байхгүй тий. Мөнгөтэй хүн чинь мэдээж л нэг бизнес рүү мөнгө оруулсан байгаа шүү дээ. Тэгэхээр би энэ дээр юу хэлэх гээд байна гэхээр энийг үнэхээр утгаар нь зөв хөгжүүлье гэж байгаа бол энэ нээлттэй компаниудын хувь оролцоог нэмэгдүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол эргээл дахиад нэг гэр бүлийн компани өдөрж идэг. Тэр нь ногдол ашигаа зарлалгүй 10 жил байна уу тэр жижиг хувьцаа эзэгч хизээ ногдол ашиг авахын тэр хүнд маргаашийн бизнесээ эхэлж чухал байхгүй. Тэрнээс тэрний 1000 төгрөгөө 1200 төгрөг болох хамаагүй шүү дээ. Тэгэхээр иймэрхүү юм том нөгөө суур асуудлууд байгаад байгаа магадaltaй. Тэгэхээр эрхэм гүшүүн бас сууж जैन те. Магадгүй энэ дээр ингээд том дүн бэр компаниуд хувьцаагаа болохоор саяны мэрэгжлийн оролцогчийг яриад байгаа байхгүй. Хин тэр том хувийг авах вэ? Гэхдээ энэ дээр одоо би яг асуух хэрэгтэй юм. Тэгэхээр харин одоо яг ингээд зах зээл дээр одоо жишээ нь банкын сан зөв гэхдээ энэ сангуучин байгуулагдаад одоо жишээ нь мандал ард дээр нэг юм олон нийтийн сан үүссэн тий хэрэг ажиллаж байгаа тий. Тэгэхээр эний чинь нөгөө эргээд энэ сан чинь томорхын тулд олон нийт энэ дээр ойлголттой болох хэрэгтэй байхгүй. Бид нар энд гоё яриад байдаг, гоё тайлбарлаад яриад байдаг, онл гадаад үг яриад байдаг. Гэтэл тэр Завхан аймагт байж байгаа 5 сая төгрөгтэй хүн энийг ойлгох юм уу? Тэгэхээр энэ дээр ажиллах хэрэгтэй байхгүй бид нар. Тэгэхээр татвар. Тэгээ автомат захирлын хийж байгаа санаа нь болохоор яг би юу гэж ойлгож байна гэхээр бас эргээд энэ нээлттэй компаниудыг чанаржуулах асуудлыг ярих шиг боллоо. Тэрнээ би санхүүгийн зохицуулах хорооны 7 сүрэн захирал дараагаас нэг юм яг асууя гэж их зорж энд ирсэн. Тэгэхээр тэр нь юу вэ гэхээр
Одоо юу гэх чинь Монгол нөгөө нэг хувьцаа эзэмшигт би нэг ихэнд хэлжсэн ш тодорхойгүй байна гэж хэлсэн гээд. За тэр нь яагаад тэгж хэлсэн гэхээр одоо ийм асуудлууд гарч байна. Хамгийн наад зах нь тий одоо юу гэдэг хувьцаа эзэмшигтийн хурлаа зарлыг гэхэд компани сошиал хуудасаараа төрүүлж зарласнаа дараа нь биржийн сайт руу одоо мэдээлэл оруулдаг ч юм уу. Айгүй юм тодорхойгүй байдлууд үүсдэг. Дээрээс нь одоо юу гэдэг тайлангаа хоцроодог. Тэгээ хоцроолоо гэхэд ямар арга хэмжээ авсан тодорхойгүй ч юм уу. Тэгээ олон улсад гэтэл тайлан хоцроосон бол тэрийг тайлан хоцроосон гэдгийг олон нийтэд зарлаад хоцорсон тайлан дээр нь тэмдэглээ тавиад тий бүр цаашлаад бүртгэлээс хасах хүртэл арга хэмжээ авдаг. Одоо юу гэдэг ангилал бууруулдаг ч юм уу тий тодорхой хэмжээнд. Гэтэл тэр зохицуултуудыг хороо хийж байгаа байх л таамагадгүй найдаж байна. Гэхдээ яагаад ил тод зарлаж болтгүй юм бэ? Тэгжээж энэ хувьцаат компаниудын байгаа одоо энэ хувьцаат компаниуд өөрсдөө одоо бидний чанартай болоод гэх юм уу? Тэгээ эргээ зарим нь бүртгэлээс хасагдаач ч юм уу чанарчаад ирэхээрээ энэ бид нэр хөрөнгө оруулалтыг зөв ойлгодог болж эхлэх үү гэдэг. Яг нэг хөрөнгө зах зээл Монголд 30 жил шүү дээ. Бусд одоо тэр хөгжилт улс орнууд ажууд бол бараг л мөлхөө хөвгтөрэй л байгаа. 400 жилийн хажууд байна. Тэр ажил ба дөнгөж төрөөд бараг л нэг алхах чадахгүй л байгаа. Мэдээж нэг анхны хувьцаат компани нөхцөл чи өөрөө яг органикаар биш хувцас хүчээр нэг хүмүүс нэг хөрөнгө оруулалт цаас өгсөн үүдэлтэй тэрийг дагаад уламжлал гэж нь одоо 2000 бараг он хүрт бараг эвдэгдээгүү 2000 он. Энэ бол яг саяхан яриад байгаа сэдрэл одоо яг одоо нэг юм зах зээлийн сэдрэл гэдэг тийм өвчний чинь байна гэдгийг мэдэрч ирсэн зөв миний ойлгох, миний сандгаар, миний бодвол 2008 оноос эхэлсэн. Яагаад тэгэхээр яг самуус хорыг байгуулагдаад яг ингээд нэг компани хуулиуд нь өн цаасны үйл шинжилт ороод ерөнхийдөө нэг зохицуулах гэдэг оролдоод үзүүлсэн яг зэрлэг байсан юм. Тэн дээр хоёр юм анзаарагдаад байт өнөө хүртэл. Тэний вөхөр хүмүүс угаасаа гартаа барьж үзэг дотор хувьцаа хин цаас гэж ингээд үзээгүй нэг байгаа мэддэг зарим мартцсан. За ихэнх нэг аюул нь одоо залуучууд одоо нэг 90-ад онд төрсэн хүмүүс бол тэдний нэр дээр юу ч байхгүй. Тухайд нь аав ээжийн нэр дээр нөгөө нийлүүлээд базаад тэгээд зарим ч үнэхээр аав ээж нь зарцсан байдیں۔ Зарим ч яг бас буруу замаар. Энэ бүгдээс бол нэр хүндүү болсон нэг их асуудал нь. Хоёр дахь нь чанаржуулъя гэдэг юм. Хоёр дахь чанаржуулах 2008 он хүртэл чанарчаад их төвхт яг хувьцаат гам зэрлэг л байлаа шүү дээ. Мөхтүүд чинь одоо томоохон хувьцаа эзэмшигч бол тэр 2006 он за бүр 2000 онд ихэнх активууд нь одоо хамгийн боломжтой активууд газар байшин барилга бүгдийг зараад явцсан. Нэг 200-300 хүмүүс нөх хувьцаа эзэмшгээд үлдсэн. Нэг компани байхгүй болсон. Нэг асуудал. Энийг зэслэх асуудал гарсан. Чанаржуулах гэдэг чинь тэр чинь их муугуулах зах зээлээс шахаж гаргана тий. За нэг хөөд алга болсон. За бага эдийн бирж дээр баг бүртгэлтэй, хороонд бүртгэлтэй нөхдүүдтэй бид ноцолж байгаа нэг юм чинь үйл ажиллагаа явуулж чадахгүй бол энэ зах зээлээ цэвэрлэх. Нэг өсөндөө хэлбэрийн өөрчил. Тэгээ бүртлээс бүгдийг хасцсан. Та нар чадахгүй одоо бол энэ зах зээл цэвэрхэн багс. За нэг хоёр дахь асуудал. Гурав дахь нэг асуудал чанаржуулах асуудал. Сая яг хэлдэг. Олонний зарлах асуудал. 2010 оноос 12 оноос эхлээд юу нэ зарлах асуудал гэсэн. Нэг өсөндөө хувьцаа эзэмшигчдийн хурлыг ер нь олон нийтэд мэдээлэлдэг байсан. Яг 12-3 оныг өвөрмөц цаг гарсан. Юу гэхээр компани хуулиар болон одоо зар хүрэх журам мэдэр чинь нөгөө 90-ад оныхоос сэтгэл зүгээр байсан. Яг бол 40 хоногийн өмнө хурлаа зарлана. Тэрийг олон нийтийн телевизээр 2 удаа давтамжтай гарна. Монгол улсад тардаг бүх сонингуудад зардаг. Ингээд юм балан болсон тийм хэвээр. Гэтэл одоо технологи хөгжсөн. Юун тэр одоо баг хурлыг уулын логод 40 хоног тэр хоцсон шиг 11 зарах боломжтой. Яг л энэ зах зээл одоо тэрийг хүлээхгүй 40 хоног хүлээд хинзээ орлоо болох гэдэг. Одоо банкуд тэр нь хамгийн дав гарч ирдэг. Шийдэл гарч 40 хоног хүлээн. 40 хоногийн дотор зах зээл бүр тэнээсээ өөр болчихдог. За энэ тэгэхээр зэкслэг асуудал хүчин сурал дээр яасан хороо. Бүр компаниудад нэгдсэн журмаар ойлголт өгсөн. Жил болгоны эхний 1 сарын 20-ны дотор бүх компани захиа очдог. Олон нийт тавигддаг. За энэ жил хугацаа хурлаа зарлах хугацаа тэдний өдөр хамгийн сүүлийн тэр нөгөө бүртгэлээс хасах өдөр чинь тэр. За тэгээ хурлаа их хот чинь яг тэдэнд гэдэг бүр ингээд зарлаад тавьчихдаг. Бүх компани энийгээ мөрдөрөө хэлчихдэг. Тэр учраас компаниуд яг мөрддөг болсон. Нэг өсөндөө зэгслээ эхэлсэн. Хоёр дахь нэг асуудал нь тэр зар хүрэх асуудал өөр төгт болсон. Сая хэлдэг тэр хорооны сайд хороо нэгэд шууд бүгдийг мэдчихэж тэн болноо. Тавьж гин, бирж тавьж гин, компани өөрөө тавьж гин. За ингээд зэгслээл юм. За гол нэг асуудал эксэртгэн асуудал. Яг энэ компаниуд заасан тэр 5 сарын дотор хурлаа чадвар компаниудыг сүүлийн 10 жил бүх компаниудыг нэрлэж сайт дээр тавьж байгаа шүү дээ.
Нодлинг 68 компани нэрийг тавьсан. Шууд тийм. Одоо хурлаа зарлаагүй компаниуд тавьсан. Тэр нэг тавихтаа бид банкуд руу мэдээ өгч байгаа. Энэ компани, хувьцат компани тооцын гишүүдийнх нь юу чадвар туссан. Эдгээр зөвхөн ганцхан ихтэй болж. Тэр дараагийн хувьцат хурлаа эрхийг зарлах эрхэл үлдсэн. Бусад энэ компанитай ямар нэг санхүүгийн хайцанд бүү ороосоо гэдэг. Бүү ороороо гэдэг сүүлийн 3 жил бүх банкудад хөрвүүлдэг. Яг зөвхөн сахилгажуулаад байна шүү дээ. Тэр мэдээлэл байгаа юм. За тэгтээ мэдээллийн улам сайжруулах хэрэгтэй юм шиг санагдчих шүү. За бид хэдэд маш бага тийм орчихгүй байгаа даа. Тийм үнэхээр яг ирэхгүй байгаа даа. Хэрвээ тэр дааттай ирэх юм бол надад илүү юу гэдэг энэ зах зээл өөрөө тийм чанарчих юм шиг санагдаж байна. За бид хэдэд нэг 5 минут байна. Тэрэн дээр би та бүхнийг ингээ хурдан дуусчдаг ингээ цаг маань та бүхнийг юу ч хэлээ нэг нэгээрээ одоо за ямар ч байсан хамгийн үр дүнтэй гэж бодож байгаа нэг шийдлийг хэлээч нэг өгүүлбэрт гэвэл юу гэж хэлэх вэ? Цэг зэр захирал эхлээд хэлүүлж байна. Жижиг хувьцаа эзэмшдэг. Их ашиг дээр яг илүү баг нөгөө хувьцаа эзэмшигчдийнхаа харилцаан дээр нь ажиллах болов гэж би тэр нөгөө харилцаан дээр бол тэгэл банкуд компани бүгдээ хийдэг юм хийгээл явна. Тэн дээр бүгднийх нь стандарт. Тэн дээр нэг шинэлэг юм болохоор байхгүй. Хамгийн чухал зүйл хөрөнгөний зах зээл үнэхээр хөгжүүлмээр байгаа бол эдийн засгийн доктортой байдлыг хангахгүй бол 4 сая манай ээж ярьж штэ нэг итгэлцэлтэй л хөрөнгөний бирж явж байгаа. Тэр яагаад богино хугацаанд хүмүүс хараад байна гэхэлэр эдийн засгийн докторгүй болохоор эрсдлээ удирдахууднаас богино хугацаанд хөрөнгө оруулалт хийгээд. Урт хугацааны дунд хугацааны прогноз маш бүрхэг. Тэгэхээр бид нар жижиг хувьцаа эзэмшдийнхаа одоо улам идэвхжүүлэх сая одоо нөгөө ханшийн талаар ч гэсэн ярьлаа тий хувьцааны үнийн талаар олон оролцогчтой байх тусам л өөрөө ирүүл үн ханш одоо доктортой буюу өсөх боломж гарч ирнэ. Ягаад гэхээр энэ чинь зах зээл болохоор нэг нь худалдаж явж байгаа, нэг нь зарж байгаа. Цөөхөн тоглож байгаагаар чинь зарж байгаа, худалдаж явж байгаа хүмүүс цөөрөд ирэх тусам ханшин дээр үн дээр дарамт ирээд байгаа. Тэгэхээр бид нар оролцогчтой их болох хэрэгтэй. Бид нэр хөрөнгөний зах зээлийн нөгөө ликвидити буюу хөрөх чадвар, арилжааны дүнгээ ихсэх ёстой. Тэхийн тулд сая бас ярьж байна. Мэргэжлийн хөрөнгө оруулагчтай оруулж ирмээр байна. Зөвхөн гадаад ихгүй дотоодынхаа бас хамтд нь оруулж ирмээр байна. Ингэснээр л одоо хөрөнгөний зах зээл улам идэвхтэй боломж гарна л гэж харж байна. За баярлалаа. Томат. За тэгээ. За энэ дээр хараа нэг юм байгаа. За нийт олон нийтийг л одоо хөрөнгөний зах зээлд идэвхтэй болгох гэдэг чинь тэрийн эрх ашигыг хамгаалдаг. Итгэдэг тэрэндээ дээр нь хамгаалагдсан мөнгө нөсгөл байх хэрэгтэй байхгүй да тий. Тэр нэг ийм л энгийн юм зориод байна. Тэгэхээр гадны оронд хэдүүлээ бас ингээл харж ирсэн метрон ч гэсэн хүн ингээл арилжаанд ороод явж идэг шүү дээ. Уцаараач, падаараач тий. Тэгэхээр энд нэг ийм Монголд нэг ийм хоёр сайн юм байгаа да. Нэг нь бид нар бүгд данстай байна. Бүр ингээд олон нийтийн ингээ хувьцаа авдаг данстай байна тий. За энэ бол одоо аль ч улс хооронд иргэнээ бүртгэсэн байдал бол одоо энэ одоо супергэлч одоо Монгол улс шиг ийм нэг иргэний үнэлэхтэй одоо бүр цахимжтсан ийм хурууны уншуулсан ийм үндэстэй алга баг маш сайн. Тэгэхээр бид нар энэ суур боломж байгаад байгаа юм байна. Хэдийгээр аливаа юм бас муу үр дүнтэй сайн бас нэг жишээ харуулсан гэдэг шиг сая coin гэдэг нэг божигнлаад байгаа. Тэгэхэд энэ монголчууд нийтээрээ энэ дээр худалдан авч чадсан байхгүй. Тэр coin-оос тэгэхээр тэр чинь ингээд очиод мөнгө өгöd байгаа юм байхгүй шүү дээ. Онлайнаар платформоор л авч байгаа тийм. Тэгэхээр эднийг хийгээд чадсан. Тэгэхээр энэ дээр миний сонссноор 60 гаруй мянган хүн нэг өдөрт жишээ нь одоо тэр coin-ыг авч ирсэн гэх. Тэгэхээр бид нар магадгүй 60 мянган хүн зэрэг одоо хувьцаа авах боломж байна шүү дээ тийм. Тэгэхээр энэ их давуу талтай байна. Дээр нь онлайн одоо зээлийн апууд ингээд хөгжсөн бүгд л онлайнаар явж байгаа. Тэгэхээр энэ цаанаа юу хэлээд байна гэхээр бид нар хувьцаанд энэ иргэд маань ер нь хөрөнгө оруулалт хийж чадах юм байна. Онлайнаар энэ суур одоо нөгөө иргэнээ бүртгэсэн банкны систем гэдэг юм сайн юмнууд байна шүү дээ тийм. Тэгэхээр энэ дээр би юуг санал болгох гээд байгаа гэхээр магадгүй энэ дээр одоо нөгөө бүх шалгууруудыг хянцсан юм аппликейшн гэдэг юм уу веб платформ гэдэг юм уу ингээд хүн ашиглахад амархан тэн дээр юу хийж явах ёстой гэхээр нөгөө санал болгох гэсэн шүү дээ шийдэлтэй. Тэгэхээр энэ дээр юу хийж явах гэхээр магадгүй санхүүгийн зохицуулах хорооч юм хөрөнгөний бирж хоёр хамтраад тэн дээр бүх орж байгаа компаниудыг хянаад бүгдийг нь одоо тэн дээр жагсаацсан. Магадгүй тэнд нь муу лист нь байж идэг авахд маш хялбар. Тэгэхээр бид нар энэ иргэдийг аюулсан ойлгох ёстой ингээд нөгөө амарлын бид нар бодоод байгаа юм. Платформыг нь хөгжүүлээч. Ерөөсөө тийм. Энэ он хүссэн хүсээгүй өнөөдөр ингээ мөнгө хямаалаад хувьцаа авч идэг юм одоо дууссан шүү дээ. Тэгэхээр бид нар аппликейшн руу бүх юм шилжиж байна. Тэгэхээр бид нар энэ платформыг зөв хийгээд анханасаа зохицуулттай иргэд одоо энэ
хяналттай ингээд төрийн одоо хяналттай ингээд хийчүүл дээр нь иргэн амархан байх хэрэгтэй. Бүх юм хянана. Ямар нээлттэй компаниуд байгаа, ямар IP-гаар гарсан компаниуд байгаа, ямар бирж байгаа, ямар хөрөнгөөр баталгаажсан үн цааснууд хэдэн сарын хэдэнд гарах юм. Олон юм руу ороод их шаардлагагүй шүү дээ. Компаниг судлаад шаардлагагүй байхгүй. Энэ шалгуур даваад энд ороод ирсэн. Одоо би тэдэнд төгөлдөнд авлаа гэж нөгөө юу ч авж байгаа нөгөө зээл авж байгаа юм шиг л энэ аппликейшн шилжүүлчих чинь ингээл болоо. Тэгэхээр энийг зааж ганц санал байгаа. Энийг олон нийтэд хүргэх асуудлыг бол магадгүй компаниуд мэдээж эднэж бидний ажилтай холбоотой юм байхгүй. Тэгэхээр хороо тодорхой зардал гаргадаг бол энийг олон нийтийн компанид ажил болгоод хороо түүчилээд магадгүй хөрөнгө оруулагч үндэсний гэдэг юм одоо юу гэдгийг нэг юм нэр өгөөд завханд үйж байгаа өнөөдөр нэг иргэн 100 мянгаар одоо энэ аппликейшн чи уцаа хэрэглэл интернет малын бэлчээр дээр байж л байгаа юм байхгүй. Энийг чи ойлгоод ичхийд найддаг юм нэг юм суурь платформтой болвол олон юм хайж гүгд байхгүй. Нэг юм руу ороод дараа л сонгоод нэмэгч байгаа бол хялбар болгооч ил. Тэрийгээ сурчлах ажиллаа ингээ хамтдаа компаниуд энэ дээр дэмжиж нэгэнт бидний асуудал байхгүй те. За баярлалаа. За уян шиг гişүн өстөж ганцхан минутанд та нэг санаа хэлээч. Саяных дээр хариулт өгнө. Тэгээ манай цаг болсон шийдэл юм. Хоёрдоор ингэ дараа. Тэгээ хоёрдоор ингэ дараа хийх. Чухал бол одоо энэ явахгүй. Тэгээ яг уу саяных бол хийгдсэн брокер андеррайтер дамждаг тий бүх цахим юмнууд бол ер нь бол байдаг. За яг уу сая хэлсэнчлэн нөгөө оролцогчдыг олон байлгах, итгэлцлийг сайжруулах буюу одоо яг нэг бидний хүсэж байгаа юм байна шүү дээ тий. За одоо жижиг хөрөнгө оруулагчдын эрх ашиг гэхээр өөрөө яалтч байхгүй нөгөө энэ хөрөнгийн зах зээл чи өөрөө томрох хэвээр бүтээгдэхүүнүүд өөрөө яг мэдрэмжтэй хөрөнгийн зах зээл өөрөө зах зээлийн мэдрэмжтэй байх хэвээр. Өөрөөр тэр ханш жишээлбэл хичнээн сайн мэдээ гараад тэр ханш хөдөлдөггүй байхгүй. Хичнээн муу мэдээ гараад хань шүтэлтгүү. Өөрөөр хэлбэл энэ нь юу гэхээр нөгөө яг одоо хувьцаа эзэмшигчдийн итвэх баг байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ болгоныг бол нэмэгдүүлэх ёстой байх. Нөгөө талаасаа яалтч байхгүй одоо эрхчүү орчныг сайжруулах гэдэг дээр татварын асуудал яригдах ёстой. Тэгэхээр татварын хөнгөлөлтүүд гэдэг юм бол заашгүй яригдана. За жишээлбэл сая одоо ингээд нэг их найдын ногдлын ашиг тараагдчихлаа шүү дээ. Тэгвэл тэр ногдлын ашиг яагаад буцаад тэр компани руугаа оруулж болохгүй вэ? Хөрөнгө оруулалттай. Тэгвэл тэрийг татвараар бид нар яаж хөшөөрөгдөх юм? Магадгүй тэр чинь ногдлын ашигын татвар 10% авч байгаа шүү дээ, тийм ээ. Хэрэв буцаагаад хөрөнгө оруулалт болгоо хийжүүл тэр ногдлын ашигын татвараас хөнгөвчлөлтөг ч гэдэг юм уу, тийм ээ. Иймэрхүү шинжтэй татварын яг юм тодорхой яг одоо чиглэсэн бодлогод орж ирэх юм бол хөрөнгөний зах зээлийг дэмжих боломжууд бол бас бий. Жишээлбэл бид нар одоо өнөөдөр яг биржийн бусыгаа бас хөндөг шүү дээ, байхгүй юу? Биржийн бус дээр бид нар хамгийн их арилжаа явагдаж байна. Хамгийн их бондууд зарагдаж байна, тийм ээ. Тэн дээр жишээлбэл яг одоо IPO хийхгүй хөрөнгөний бирж дээр нээлттэй болохгүй ч гэсэн биржийн бус дээр хувьцаагаа гарах боломжтой алтай хувьцаат компаниуд байгаа. Тэгэхээр тэд нарыг яаж дэмжих вэ гэхээр энэ дээр татварын адилхан нөхцөлийг бий болгосон. Тийм ээ? Ногдлын ашиг татвар, ногдлын ашигын татвар 5% байна. Гэтэл биржийн бус дээр 10% хэвээр байгаа ш. Capital gain tax нээлттэй дээр бол зөрүүгээр тооцож гаргаж идэг. Гэтэл биржийн бус дээр очихоор бонд дээрээс нөгөө хүүгийнх дээрээ чи үнийн зөрүү гэдгээр 10% олоод ороод ирдэг. Гадны хөрөнгө оруулагч бол бүр 20% тэрхийн орж ирэх юм. Тэгэхээр хөрөнгө оруулагч чинь бий болж чадахгүй. Тэгэхээр дагаад жижиг хөрөнгө оруулагчид маань ашигтай ажиллаж чадахгүй. Тэр том хөрөнгө оруулагчтай орж ирж өөрсдийн ашигыг сайжруулахын тулд хариуцлага нэгтдэг, ажиллагаа явуулдаг, бэжэж жижиг хөрөнгө оруулагч дээр ирж байгаа ногдол ашигын хэмжээ хувьцааны өгөөж чинь сайжрах байхгүй. Тэр иймэрхүү юмудаа ер нь хийх ёстой л гэж байна. За баярлалаа. Ялцчгүй юу аачлаа. 7 сарын дараагаас нөгөө шилжээд явсан учраас яриулж амтсангүй уучлаарай. Гэхдээ тий манай гэхдээ дараагийн сэдв бол яг одоо биржийн бос зах зээлийн тухай байгаа. Тэгэхээр тэр анги дээр бас юмнуудын маань яригдах хаа. Тэгэхээр энэ хүртэл сонссон үзэгч та бүхэндээ баярлалаа. Маш их үнэтэй цаг зав зарцуулж ирж сонирхолтой яриа өрнүүлсэн оролцогч зочидтой маш их баярлалаа. Нэвтрүүлгийн маань цаг үнэхээр богинохон байлаа. Тэгэхээр энэ хүрээд нэвтрүүлгээ жаргая. Бүгдэнд нь баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ баярлалаа. Дараагийн дугаараар биржийн бус зах зээлийн тухай бид бүхэн хөндөх болно. Дараагийн дугаараар иргэн уулзъя.